Профессор профессортой хийх энэ удаагийн уулзалт одоо ингэ их хэлж байна. Professor Emeritus Dato Osman Baka. Dashin Dali is a Halo independent. Yes. I am KC Liu, president of Tibetan Buddhist Culture Center. Dashin Dali буюу одоо төвд хэлээр одоо сайн байна уу хэмээн мэдлэж байна. To cooperate with this forum with Muslim Youth Movement of Malaysia in short. За тэгээд энэ хүн бол одоо энэ удаагийн хурлыг одоо удирдах явуулах модератор хийж байгаа юм хүн байна. On behalf of the organizer, we would like to. За тэгээд өнөөдрийн одоо энэ хилцүүлгийн гол сэдэв бол энэ бурхны шашин болон одоо муслимийн шашинтах инэрл хайрын үнэт зүйлийн тухай одоо ярилцах ийм сэдвтэй хурл байна. So I'm now invite the moderator. За тэгээд өнөөдрийн энэ хилцүүлгийг одоо лам хуургууд болон одоо олон хүмүүс оролцож энэ өнөөдрийн хилцүүлгэд оролцож байгаа. Saudara Faiza, please, thank you. Assalamu alaikum wa rahmatullahi wa barakatuh. Salam sejahtera and selamat pagi Prof Osman and your holiness. A very good morning. A warm welcome to our honorable speakers, distinguished guests, and everyone. За одоо ингээд Faisal гэх нэр одоо гэдэг нэртэй ийм хүн одоо энэ хурлыг үргэлжлүүлэн удирдах байна. За тэгээд энэ хурлыг одоо цахим сүлжээгээр дамжуулан явуулж байгаа одоо маш их баяртай байна. За тэгээд мөн одоо Дэрхийн гигантын далаалан болон муслимийн одоо шашинтай профессор Усман Бакарта энэ удаагийн ярилцлага явагдана. За Дэрхийн гигантын далаа өгш бол дэлхий дээр бурхны шашны одоо олон бурхны шашны сүсгтнүүдийг өдөрдөж байгаа мөн одоо шашин хоорондын ив нэгдэл дээр анхаарал хандуулж ажилладаг. За мөн одоо consists of what he calls as universal ethics and four commitments of his life. His four commitments are promoting the basic human values such as compassion and dialogue. За тэгээд мөн одоо Дэргийнгийн далаа өгш дөрөн одоо үүрэг хариуцлах хүлэн одоо ажиллаж байгаа. За энэ дөрөн үүрэг нь бол нэгдүгээрт нь хүний үнэт зүйл ялангуяа нэрл нэгүслийг сэтгэлийг дэлгэрүүлэх, хоёрдугаарт нь бол одоо шашин хоорондын ив нэгдлийг хөгжүүлэх, за мөн одоо төвдийн соёл уламжлалыг хадгалах, мөн дөрөвдүгээрт нь бол одоо эртний эндхийн мэдлэг боловсруулалтыг ахин сэргийх гэсэн одоо ийм дөрвөн үүрэг хариуцлагыг одоо хөөртөө хүлэн ажиллаж байгаа. За харин одоо профессор Татук Осман бол одоо олон улсын одоо институтийн удирдагч одоо муслимийн шашны одоо соёл уламжлалыг судалдаг ийм институтийн одоо удирдах зөвлөлийн гишүүн одоо ийм хүн байгааг. За тэгээд өнөөдрийн одоо энэ ярилцлагын сэдэв бол энэ буддийн шашин болон одоо муслимийн шашиндх инэрл хайрын үнэт зүйл гэсэн одоо ийм сэдэвтэй. Мөн одоо төсвөр төвчээр сэдвүүдээр одоо ярилцах болно. With the Muslim greeting, assalamu alaikum, peace be unto you, selamat pagi and a very good morning, in particular to His Holiness the Dalai Lama, to all the dignitaries, all attendees, and your co-organizers of За тэгээд өнөөдрийн хилцүүлэгт оролцож байгаа мөн ялангуяа одоо энэ өнөөдрийн хилцүүлэгт оролцож байгаа Дэргийн гигантын талаа ламд одоо маш их баярлаа. The conversation with His Holiness the Dalai Lama on the За тэгээд Дэргийн гигантын талаа ламтай энэ хүү одоо ярилцлагыг хийж байгаа нь бол миний хувьд одоо нэр төрийн хэрэг болж байна. It's very important for our contemporary world. За энэ өнөөдрийн энэ хилцүүлэг бол маш чухал одоо сэдвтэй. Ягаад тэгэхээр одоо шашин хоорондын ив нэгдэл бол одоо маш чухал
on compassion and mercy. А мөн одоо инэрл хайрын тухай одоо энэ хоёр шашинтх одоо инэрл хайр ийм үнэт зүйлийн тухай ярилцж байгаа нь бол одоо мөн адил их чухал сэдв болж байна. The same thing it is very important for Southeast Asia, for ASEAN, because again Islam and Buddhism are the two. Малайзд одоо энэхүү одоо хурлыг зохион байгуулж байгаа нь бас нэг талаас одоо онцлогтой. За зөвхөн одоо Малайз биш зүүн өмнөд Азийн одоо орнуудад байгаа эдгээр улс орнуудад бол одоо энэ улс оронд байгаа хүмүүст бол энэ одоо хилцүүлэг их чухал гэж бодож байна. These communities be strengthened and even broadened. And as far as differences are concerned, за тэгээд мөн одоо бид бүгдийн өөр хоорондын одоо харилцаа одоо нэг нэгнийхээ одоо хүндэтгэх нэг нэгэнд хүндэтгэлтэй хандах ялангуяа одоо зөрчилдөж байгаа зүйлүүдийг аль болох багсгаж хоорондоо нэгдэх хоорондоо нэгдэж нэгэн одоо ойлголттой болох энэ тал дээр бид нэр илүү их одоо анхаарал хандуулж байгаа. За тэгээд бид хэдийн энэ ярилцлага маань бол одоо энэ тал дээр улам их одоо хурдөнгөө өгнө гэж бодож байна. In fact there's only one point. За тэгээд бид нар инэрл харийн одоо сэдв маань бол маш олон одоо зүйл дээр одоо яригдэн ялангуяа одоо төсвөр төвчээртэй байх гэдэг маань бол одоо инэрл харийн сэтгэлээр өдөөгдсөн одоо ийм төсвөр төвчээрийг дадуулах тухай. За муслимийн шашинд бол одоо инэрл хайрын сэтгэлд өдөгдсөн энэ төсөр төвчээр бол маш чухал гэж үздэг. За ер нь бол шашин болгон төсөр төвчээрийг дадуулах тухай номлодог. За тэгээд энэ төсөр төвчээрийг бол одоо шашин болгон өөр өөртийн одоо нэр томьёолоороо томьёолж тайлбарладаг. За мөн одоо зарим тохиолдолд шашны нэг шашны доторч гэсэндээ одоо өөр өөр нэр томьёолоор одоо хэлсний улмаас ян зэн одоо буруу ойлголт гарах тохиолдол бий. За инэрл хайр гэдэг нь бол одоо хүмүүст одоо хандсан болон одоо хүн бус өөр одоо бус зүйлд хандсан одоо ийм хоёр ойлголттой. За муслимийн шашинд бол рама гэдэг ойлголт бий. Рама гэдэг нь бол одоо рагмах гэдэг нь бол инэрэл хайр, нэгүүлсэл, сайхан сэтгэл, өрөвдөх сэтгэл, өршөөл гэсэн ийм юм утгууд илэрхийлдэг. За энэ утга нь бол одоо энэ рахмах гэдэг нь бол буддийн шашны каруна, христийн шашны одоо хайрлах, бусдыг хайрлах одоо сэтгэлтэй адилхан одоо ийм ойлголттой байна. And Christians looking for the equivalent of agape or love, then that equivalent would be rahma. Let me Тийм учраас христийн шашинд одоо хэрглэж байгаа нэр томьёо, бурхны шашинд хэрглэж байгаа нэр томьёонууд мөн одоо муслимийн шашинд хэрглэж байгаа нэр томьёонууд өөр өөр байгаа боловч бүгд одоо адилхан утгатай байна. За маси буюу одоо рахмани муслимийн шашинд хэрглэдэг одоо энэ үг бол одоо муслимийн шашны хамгийн одоо чухал ойлголт байгаа юм а. Namely Ar-Rahman usually translated as the most gracious and Ar-Rahim. За тэгээд лалын шашны муслимийн шашны шашинд бол одоо нэгүүлслийг таван одоо зүйлээр таван шалтгааны үүднээс тайлбарладаг. Эхнийх нь бол нэгүүлсэл нь бурхны салшгүй шин чанар. За тэгээд түүнийг нэрлэх хамгийн чухал нэр гэж одоо үзэж байгаа. За тийм учраас энийг бол одоо Ар-Рахман гэж одоо нэрлэж байгаа. За энийг бол хамгийн өршөөнгүй, хамгийн инэрэнгүй, хамгийн нэгүүлсэнгүй сэтгэлтэй хүнийг одоо ингэж нэрлэх ёстой. Инэрэнгүй сэтгэлийн хамгийн дээд хэлбэрийг бол Ар-Рахман гэж нэрлэдэг юм аа. Abounding grace and infinite good, the rahma that overflows to become the whole of creation or the universe.
God speaks in the Quran. За тэгээд Ал Рахман нь бол одоо бурхны өршөөл хязгааргүй сайн сайхныг одоо илэрхийлж одоо бүтээгчтэй нэг болоход бол энэ Рахман Рахмах гэдэг энэ одоо зүйлийг дадлаг болгож ээж одоо Рахмахтай нэгэн чанартай болно гэж одоо тайлбарласан. As for Rahim, Ar-Rahim, the name Rahim refers to God's infinite compassion and love for humanity for the sake of salvation, for the sake of their salvation. Тийм учраас одоо энэ Ал Рахманыг бол эзний одоо хязгааргүй бүтээлч нэгүсэл гэж одоо нэрлэж болж байгаа юм аа гэж. The Prophet Muhammad is the personification of divine mercy. The Quran says, "We have not sent you, O Muhammad, but as a mercy for all creatures." Mercy to the world is one of the titles of the Prophet. What the divine expectation? За хоёр дахь шалтгаан нь бол одоо зүнч Мухаммедийн одоо номонд гардаг. За тэгээ энэ бол одоо бусдыг одоо амьдтыг бусад амьдтыг одоо энэ инэрэнгүй сэтгэлийн үүднээс хийж бүтээсэн гэж одоо Коран сударт гардаг. За тэгээд тэр Коран сударт юу гэж гардаг вэ гэхээр одоо Мухаммад аа бид чамайг бүх амьтны нэгүслийн төлөө явуулсан гэж одоо гардаг. За тийм учраас одоо муслимийн шашны одоо гол одоо номлолын гол зорилго нь бол дэлхийн ертөнцийг нэгүсэх гэж одоо үздэг юм аа. За гурав дахь шалтгаан нь юу гэхээр одоо за And the Quran says one Quran сударт бол одоо нэгүсэл хүн төрлөختөнд одоо илгээс нэгүслийн үндэс гэж одоо нотолдог юм аа. And from the Quran says we send down the Quran that which is a healing and a mercy to those who believe. The fourth reason is about the law, the divine law which is Sharia, a word which invited a lot of negative responses. За тийм учраас одоо Quran сударт бол нэгүүлсэнгүй сэтгэлд маш их анхаарал хандуулдаг. Essentially a guidance and mercy to everyone. But this message could only be За дөрөвдөг шалтгаан нь бол одоо лалын шашны муслимийн одоо шашинд үүдэг шариах одоо хууль бий. За энэ хууль нь бол одоо мөн адилхан одоо нэгүслийн одоо сэтгэлээр өдөөгдөж гарсан одоо нэгүслийн сэтгэлд одоо үндэслэсэн одоо ийм зүйл одоо ийм хууль юм аа. За тэгээд энэ үг бол шариа гэдэг энэ үг бол одоо хамгийн инэрэнгүй хамгийн нэгүсэнгүй гэсэн одоо утгыг агуулж байгаа. За тэгээд Коран сударт бол одоо энэ шариах гэдэг бол одоо Коран сударын хамгийн гол одоо сэдв үндсэн агуулга юм. За тэгээд энэ одоо энэ хэсэг дээр шариах гэдгийг одоо гол юу гэж тайлбарлах вэ гэвэл аль болох одоо бусдыг зовоохгүй хорлохгүй байх аль болох бусдыг инэрч хайрлсан ийм сайхан сэтгэлтэй байх ёстой гэдгийг одоо тайлбарласан юм аа. За тав дахь шалтгаан нь юу вэ гэвэл mercy is essential attribute of God. The teaching that mercy is За тэгээ тав дахь шалтгаан нь бол одоо хүний өөрийн онцлог, хүний өөрийн одоо үндсэн чанарыг одоо энэ дээр илүү тайлбарладаг. Islam, like Judaism, Christianity teaches that man by nature, human being by nature has been endowed with God-like qualities. In its details, the idea of human has the image of God. За одоо инэрл нэгүслийн одоо энэ сэтгэл бол хүн төрлөختөнд хамгийн чухал зүйл юм. Ягаад гэхэлэр энэ хүү одоо инэрнгүү сайхан сэтгэлийг төрүүлж ийж бид нэр одоо сайхан амьдрах ёстой гэж үздэг. In which mercy features as the most fundamental element. За хэрвээ одоо хувь хүмүүс өөртөө эндэрэнгүй сайхан сэтгэлтэй байх юм бол эзэн тэнгэртэй одоо адилхан болж байна гэсэн үг юм. Religion, the role of religion is to provide the spiritual means, the practices, the social actions. Тэм учраас бүтээгч эзэн бол одоо бид бүгдийн эндэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлэх бүхий л үндсийг одоо бидэнд бэлдэж өгсөн юм аа.
За тийм учраас тэрхүү одоо тэр сайхан сэтгэлийг хөгжүүлэхийн тулд одоо бид нэг одоо шашин шүтлэгээ одоо сайн шүтэх ёстой. Nurturing and cultivation of the inborn seed of compassion and mercy just like the other seeds of the godlike activities, but what is central here is compassion and mercy. Thank you very much for that brief introductory remarks. Thank you, Prof. Thank you, Professor, for the enlightenment. Your Holiness, we now would like to hear from you on compassion and mercy from Buddhist perspective. Thank you. За одоо ингээд Дэрэг ингээд талаалам таныг одоо урьж байна. Та аль дөрөв аль дэнүг? I feel great honor meeting with a Malaysian Muslim and including leader. За ингээд өнөөдөр муслимийн одоо шашинтай одоо муслимийн одоо тэргүүлэх одоо хүмүүс эрдэмтэд та бүхэндээ уулзж байгаадаа маш их баяртай байна. There are already some Muslim families. So, very sort of close sort of relations. За дээр үед бол эрт дээр үед манай төвдөд муслим шашинтай хүмүүс байсан. Reach Lhasa. Дундаа тасраад, юм тасраад. Төвдөнд тасраад. According to Tibetan government tradition. Бүр тасраад. Every occasion the government function the Muslim representative from the local Muslim group always participate. Then, according some sort of history, sort of saying, during 5th Dalai Lama, some Muslim from Ladakh За 5 дугаар Далай Ламын үед Ладакаас зарим нэлээд одоо муслимийн шашинтай нэлээд хүмүүс одоо ирсэн, ласад хөрөлцөн очисон байд. За тэгээд энэ үед бол одоо 5 дугаар Далай Лам тетэнд газар олгоод маск одоо сүмийн одоо муслимийн шашны одоо мөргөл байгуул мөргөлийн сүмээ одоо бий байгуулах бүхэл нөхцөлийг нь одоо олгож ирсэн байна. Тийм учраас одоо би жоохон байх үедээ л муслимийн шашинтай хүмүүстэй би их одоо танил байсан. Anyway, joke, but anyway, truth. За тэгээд нэг талаас би одоо ярьдаг нэг талаас энэ бол одоо хошин шог согч байж болно. Нэг талаас энэ бас үнэн зүйл юм аа. За 13 дугаар Далай Ламын одоо хой дүр нь бол амдуу мужаас тодрон гарсан байгаа. Tibetan government delegation. За төвдийн одоо энэ 13 дугаар Далай Ламын хой дүрийг тодруулах 14-р Далай Ламыг тодруулах ийм одоо хэсэг комиссн бол одоо амдуу мужид очсон байгаа. Манай нутагт очиж одоо судалгаа шинжилгээ явуулсан байна. За тэр үед бол 3 хүүхэд байсан. Search party reached there already passed away. Then only 2. За тэгээд тухайн үед нь бол одоо 3 нэр дэвшигдсэн одоо 3 хүүхэд байсны нэг нь бол ямарч боломжгүй болсон. Ингээд 2 хүүхэд үлдсэн. Нэг нь одоо бий байсан. Нөгөө хүүхэд нь бол by mother you see met warlord then that boy very much afraid and then some та тэгээд тухайн үед бол одоо нөгөө хүүхдийг ээж нь одоо дагуулж очсон байгаа. За тэгээд энэ үед бол хүүхэд их айж одоо тухайн хүмүүсээс одоо их одоо айж байсан байна.
За тэгээ тэр үед бол тэр хүүхдэд олон чихэр өгч тэр хүүхдийг одоо саатулж ирсэн гэж. So when my mother carried me and that room, I very much sorrow was the full of dignity, no afraid. Then sweet come. За тэгээд тэр үед бол одоо би бол огт одоо айгаагүй байна. За тэгээд тэр үед би ганцхан нэг ширхэг чихэр өөртөө аваад харин өөр ахаа нэг чихэр аваад би ээждээ өгж ясан гэж. За тэгээд тэр үед бол одоо тодруулах комиссийн одоо гол одоо тэргүүлж ирсэн хүн нь бол одоо энэ хүүхэд Далай Лама байж болохоор байна гэж тодорхойлж ирсэн. За тэгээд тэр намайг бол миний нүдийг харж за тэгээд өөр одоо эерэг одоо тэм зүйлийг олж харсан болов уу гэж бодож. За тэгээд ингээд тэр хүн бол одоо энэ 14 дугаар да энэ хүүхэд бол 14 дугаар далалан байж болохоор байна гэж одоо хэлж ирсэн ба. The first person is Muslim. The local warlord. So then за тэгээд he take special care about my family. Go like that. So I told some my Ladakhi Muslim, you see, the first also official or person, high official, in the society, sort of some, also some important person, who recognized me, the first one, that Muslim. So. So that's some special connection. Then, as I mentioned earlier, when we reached Lhasa, small community, Muslim community, see the Tibetan monk, mainly is a Potala monk, see they fond visit Mongolian shopkeeper. The many monks in Lhasa, in Potala, is there because of the source of information about India, these Muslim shopkeepers. So a monk often used to visit their shop, and then they get about the story, Mahatma Gandhiji's stories, these things. And plus, you see, very good, delicious Muslim food. So, some Namjil monastery monk, especially old monk, very fond visit Mongolian shop. And firstly, get information. Secondly, good food. посещали мусульманские магазины, получали информацию, а также вкусную еду. Childhood is quite familiar. Since childhood, so now this time. Такая предыстория. Так что с самого детства я был очень хорошо знаком с мусульманами. The head of the Malaysian Muslim. Поэтому я очень рад. So now point. One of my commitment is promotion of the Muslim Shashintan te одоо уулзж байгаа нь бол маш чухал байна. Бидний хамгийн чухал зүйл бол шашин хоорондын нэм нэгдлийг чухал байгаа юм аа. За шашин хоорондын нэм нэгдлийг одоо хөгжүүлэх хэрэгтэй. За түрүүн та одоо хэлсэн одоо хүмүүсийн хүн төрөлхтний эндрэл нэгүүлсэл бол одоо их чухал байна. За эндрэл нэгүүлслийн одоо сэтгэл бол хүний үндсэн чанарын одоо нэг хэсэг юм аа.
За бид нийгмийн амьтад нийгмийн амьтад гэдэг талаас аваад үзэх юм бол бидэнд одоо энэрл нэгүсэл маш чухал юм. Ягаад гэхээр бид бусдаас хамааралтай одоо оршиж хамааралтайгаар оршиж байгаа. Бид нийгмийн амьтад учраас одоо нэг нэгнтэйгээ одоо хамааралтайгаар амьдарч байгаа гэсэн үг. За тэгээд бидний хүн төрөлхтний хувьд бол хамгийн ихний одоо чухал зүйл маань бол ихэн инэрлэх хайр ихэн инэрлэх хайр юм аа. За тэгээд ихэн инэрлэх хайр дээр үндэслэж бидний амьдрал эхэлдэг. За тэгээд инэрэл одоо нийгмийн амьтдын хувьд бол энэ бол маш чухал зүйл юм. За энтгийн энт эрдэмтэд байдаг. За лотус одоо линхва бадам линхвагаас мэндэлсэн одоо энд энтгийн эрдэмтэн байдаг. За за тэгэхээр бидний хувьд бол одоо ихэс төрсөн ихэс мэндэлсэн учраас энэрл нэгүүлсэн сэтгэлийг хөгжүүлэхэд бүр илүү их одоо нөл боломж боломжтой гэж одоо үздэг яг. Almost I think living being on this planet. За энэ дэлхий дээр амьдарч байгаа бүх одоо амьд амьтад бүгдээрээ тэдгээр одоо амьтад бүгдээрээ амьд одоо амьдрахад амьд үлдэхэд бол одоо маш чухал зүйл нь юу вэ гэхээр бол бусдын одоо хайр, инэрл хайр, дэмжлэг ийм чухал зүйл юм ба. Тэгээ энэ дээр үндэслэж одоо энэ амьд амьтад бол бүгд оршин тогтнож байгаа. Тэм учраас одоо нийгмийн амьтад бүхэн бүгдээрээ бусдаас хамааралтай, бусдын одоо инэрл хайр ийм ийм зүйлүүд дээр үндэслэж одоо амьд оршиж байгаа юм аа. Everybody want happy life. За өнөөдөр дэлхийд амьдарч байгаа хүн бүхэн бүгдээрээ аз жаргалтай амьдрахыг хүсэж байна. Мөн одоо тэдгээр хүн бүхэнд аз жаргалтай амьдрах эрх бүрэн гүйцэд бий байгаа юм аа. Гэвч маш олон асуудлууд явагцаар байна. Хүн төрлөختөн маш олон асуудалтай нүүр тулгарч байна. Much problem. За тэгээд эдгээр одоо олон асуудлууд одоо бид өөрсдөө бий болгосон. За бидний тохиолдож байгаа энэ олон асуудлуудын ихэнх нь бол хүмүүс өөрсдөө бий болгосон одоо ийм асуудлууд юм шүү. За тэгээд энэ бүхэн бол бидний өнөөдрийн амьдрал дээр тохиолдож байгаа бодит зүйлүүд юм. За тэгээд эдгээр бүгдийг харах юм бол бид өөрсдөө одоо энэ бүгдийг бий болгосон байна. We are human being, we are social animal from birth. Тэм учраас эдгээр бүгдийг одоо арилгахын тулд бид нэр илүү гүнзгий төвшөнд одоо ойлгох хэрэгтэй. Бид бүхэн одоо гүнзгий төвшөндөө бол хүн төрөлхтөн бүгдээрээ хоорондоо адилхан бүгд одоо аз жаргалтай амьдрахыг хүсэж байгаа. Тэм учраас нэг нэгэндээ одоо энерж хайрлах, энерэнгүй сайхан сэтгэлтэй байх ёстой. За тийм учраас одоо энерл хайрын энэ сайхан сэтгэл бол бидний одоо амьдралд гол одоо хүчин зүйл болж байгаа юм шүү. Тийм учраас би одоо энэ энерл хайрыг дэлгэрүүлэх тал дээр одоо байнга анхаардаг. Бүх шашин бүгдээрээ одоо энерл хайрыг онцолж одоо энерэнгүй сайхан сэтгэлийг онцлон одоо номлодог юм аа. Тэгээ энэ бол одоо маш ердийн зүйл шүү дээ. За loving kindness then different sort of philosophy. Хэрвээ одоо шашин болгон одоо энэ инэрл хайрыг хөгжүүлдэг, инэрл хайрыг одоо чухалчилдаг гэхдээ үзэл онолын хувьд бол одоо өөр өөр үзэл онолтой байдаг. За энэ бүхэн бол бүгдээрээ инэрл хайрын одоо сэтгэлийг хөгжүүлэх одоо зорилготой юм аа. За зарим шашин бол одоо бүтээгч эзэн тэнгэрийн хүлийн зөвшөөрдөг. За зарим шашин бол одоо бүтээгч эзэн тэнгэрийн хүлийн зөвшөөрдөггүй үзэл онолын хувьд бол ийм зөрүүтэй. Бүтээгч эзэн тэнгэрийн хүлийн зөвшөөрж одоо түүнийг шүтж байгаа шашинтнууд бол энэр бүтээгч эзэн тэнгэр өөрө инэрэнгүй мөн чанартай гэж одоо шүтдэг. Энтгийн хувьд гэх юм бол олон мянган жилийн өмнөөс эхлээд Ахимса болон одоо Каруна гэх энэ уламжлалууд бий болсон. За одоогоос одоо 3000 гаруй жилийн өмнөөс эхлээд ийм уламжлалууд бий болсон юм. Already developed.
the concept importance of this ahimsa and karuna. За тэгээд энэ хоёр ахимса болон одоо каруна уламжил бол олон мянган жилийн 3000 жилийн өмнөөс эхэлж одоо энэ улс ор энэ тэгт одоо дэлгэрч хөгжиж явж ирсэн байгаа. Ахимса. And also you see in India over 3000 years already developed. За мөн одоо энтхэгээс 3000 жилийн өмнөөс эхлэн энтхэгт одоо дотоод сэтгэлийг хэрхэн хөгжүүлэх энэ арга замууд бол бий болсон юм аа. За тэгээд энэ бүгдийн үр дүнд бол сэтгэл төвлөрлийн бясалгал, нэгтэл судлах одоо шинжлэх бясалгах гэсэн одоо ийм хоёр бясалгалын арга техникүүд бий болсон. За тийм учраас одоогоос 3000 жилийн өмнө эхэлж одоо ийм уламжлалууд, ийм бясалгалын одоо арга замууд бий болсон. За энэ бүгдийн одоо гол зорилго нь бол сөрөг муу сэтгэл хөдлөлийг хэрхэн яаж арлгах арга зам, мөн одоо эрэг сайхан сэтгэлийг эрэг сэтгэл хөдлөлийг хэрхэн бий болох арга замуудыг одоо заасан юм аа. But training of mind. За ягаад ийм энэ бүгд одоо хөгжиж бий болсон юм бэ гэхэлэр бидний одоо сөрөг муу сэтгэлийг арилгах, сайхан сэтгэлийг хөгжүүлэх нь бол одоо дан ганцхан одоо сүсэг бишрэлээр бий болохгүй юм шүү гэдгийг одоо харуулж байгаа юм аа. За тийм учраас одоо бурхан багш сургаал нь бурхан багш одоо сургаал номлоо айлтгаас өмнө сэтгэл хөдлөлийг хэрхэн өдөрдөх вэ, муу сэтгэлийг хэрхэн арилгах тухай ийм одоо мэдлэг боловсрол бий болсон байсан юм аа. За тэгээд сэтгэл хөдлөлийн талаар, сэтгэлийн талаар бол маш олон одоо судалгаа явагдсан байсан. За тэгээд сөрөг муу сэтгэлийг хэрхэн яаж арилгах, эерэг сайхан сэтгэлийг хэрхэн одоо хөгжүүлэх бүхий л одоо энэ тал дээр бол маш өргөн одоо судалгаа явуулж ирсэн юм аа. За тийм учраас энтгэхт бол одоо энэ сэтгэл судлалын маш эртний одоо ийм уламжлал мэдлэг боловсрал бий болж эхэлсэн. За тэгвэл түүний дараагаар бурхан багш одоо сургаал номлоо альдаж эхэлсэн юм. За тийм учраас одоо ийм мэдлэг боловсрал дээр суурилж бурхан багш ном сургаалаа альдсан. Тэгэхээр энэ бурхан багшийн альдвар сургаал бол хүчрхийллийг одоо төвжих, хүчрхийлэл үл хэрэглэх, эндрэн нэгүүлсэнгүй сайхан сэтгэлийг төрүүлэх ийм одоо сургаал дээр голлож одоо номлосон байгаа. За тэгэхээр мөн одоо муслимийн шашинд бол мөн адилхан одоо эндрэнгүй сайхан сэтгэлийг одоо номлож байна. Helping human being. За энэ бүгдийн одоо гол зорилго нь бол хүн төрлөختөнд хүмүүст нэг нэгэндээ одоо туслах, нэг нэгэндээ одоо хүн төтгэлтэйгээр хандах ийм зүйлүүдийг одоо ийм агуулыг голлож байгаа юм аа. За тийм учраас энэ бүгдийг бол бид нэр ойлгох бүрэн боломжтой. За мөн одоо христийн одоо шашин байгаа. За тэгээд эртний одоо шашин бол зороосдийн одоо шашин байгаа. За ингээд үзэхлээр бол гол одоо шашнууд, эдгээр одоо шашин, тэргүүд одоо шашны үндсэн гол одоо шашнууд бол бүгд инэрл хайрыг одоо голж номлож байгаа юм шүү. За тэгээд инэрнгүй одоо сайхан сэтгэлийг одоо чухалчилж номлож байгаа гол зорилго нь юу юм бэ гэхэлээр аз жаргалтай амьдралыг бий болох зорилготой юм шүү. Not much pay attention about this inner value rather than. За хэсэг хугацаанд бол одоо дотоод сэтгэлийг хөгжүүлэх тал дээр анхаарал хандуулдаггүй байсан. За тэгээд үүний улмаас одоо шинжлэх ухааны одоо нөлөөгөөр бусдыг одоо амьнасыг эгүүтгэх, өвөө болноор устгах айхтар одоо тийм зэр зевсгүүдийг бий болгосон юм аа. За тэгээд энэ бүхэн бол одоо айдас, уур хилэн гих мэт ийм одоо сэтгэл хөдлөлд одоо хөдөлгдсөн байгаа юм аа. Few centuries that tradition. За тэгэд өнгөрсөн жилүүдийн өнгөрсөн одоо олон зуунд бол одоо now we за маш олон одоо асуудлууд үүсэж ирсэн байгаа. Now we should pay more attention how to develop inner peace through practice of compassion. Whether believer or non-believer. За тэгээд
дотоод сэтгэлийн одоо хямралыг арилгахын тулд инэрл нэгүүлсэл инэрл харийн одоо сэтгэлийг хөгжүүлэх хэрэгтэй. Шашин шүтлэгтэй ч бай, шүтлэггүй ч бай, хүн бүхэн бүгдд нь бол одоо сөрөг муу сэтгэлийг арилгах одоо зайлшгүй шаардлагатай. Яг тэгэхээр тэр хүмүүс бүгдд нь адилхан одоо сөрөг сэтгэл хөдлөл байгаа юм аа. За энтгэхт бол одоо шашнаас ангид одоо ёс суртахууныг бий болгох, шашнаас ангид асрал инэрлийн сэтгэлийг хөгжүүлэх ийм одоо уламжлал байсан. За энэ бол энэ уламжлал бол одоо эртний энтгийн уламжлал юм аа. За тийм учраас өнөөгийн боловсролын одоо систем, боловсролын системд хөтөлбөрт бол одоо энэ инэрэнгүй шашнаас ангид инэрэнгүй одоо сэтгэл суралцах энэ хөтөлбөрийг бол оруулах хэрэгтэй гэж боддог. За тийм өнөөгийн одоо орчин үеийн шинжилгээ ухааны эрдэмтэд алгуур дотоод сэтгэлтэй холбоотой судалгаа шинжилгээ одоо явуулж эхэлж байна. За мөн одоо энэ ийм одоо сургалтын хөтөлбөр хэрэгтэй гэдгээр бол олон эрдэмтэд нэгэн дугаар одоо өөрсдийн байр суурийг илэрхийлж байна. Important, but more important is hygiene of emotion. За урд өмнө бол одоо бидний биеийн эрүүл мэндэд дээр их анхаардаг байсан. За энэ бол чухал юм. Гэсэн хэдий ч одоо дотоод сэтгэлийн эрүүл мэндэд дээр бид нэр илүү их анхаарах шаардлагатай. Then compassion is the key factor to bring peaceful emotion. За дотоод сэтгэлийн одоо эрүүл мэндийг хэрвээ бид одоо дотоод сэтгэлийн эрүүл мэндээр анхаарал хандуулах юм бол энэ одоо сэтгэлийн эрүүл мэнд буюу одоо сэтгэлийн сайн сайхны одоо гол үг үндэс нь бол инэрэнгүй сайхан сэтгэл юм аа. За хүчирхийлэл хэрхэн яаж бий болдгоо ихлээр уур хилэн гэх мэт одоо ийм сөрөг сэтгэл хөдлөлийн улмаас бий болдог. За тэгэхээр энэ уур хилэн дарах гол ерөндөг нь бол асрал инэрэл инэрэнгүй сайхан сэтгэл юм. За инэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлэх маш олон янзын одоо сургаал номлолыг бол шашин болгон өөр өөрсдийн одоо үзэл онолын үүднээс тайлбарладаг. За тэдгээр бүгдийн адил бос үзэл онолууд бүгднгийн одоо гол зорилго нь бол асрангүй инэрэнгүй сайхан сэтгэлийг бий болох зорилготой юм а. За тэгээд үүний хоёр дагаарт нь бол одоо бид бүгдээрээ шашин хоорондын ив нэгдэл дээр одоо онцгойлон анхаарах хэрэгтэй байгаа юм а. За шашны нэрийн өмнөөс одоо зөрчилдөө маш их явагдж байна. За тэгээ төр битгийл одоо шашны нэрийн өмнөөс бусдын амь насыг эгүүтгэх гэх мэт ийм аимшигтай зүйлүүд явагдаж байгаа. Муслимийн шашны хувьд гэх юм бол одоо сүнни шиа хоёр урсгал болсон хоорондоо зөрчилдөж зарим тохиолдолд бол нэг нэгнийг одоо амь насыг хүртэл эгүүтгэж байна шүү дээ. За тэгээ энэ бүхэн бол одоо үнэхээр харамсалтай юм аа. Division and killing. За шашин гэдэг бол угтаа дотоод сэтгэлийг одоо засах ийм зорилготой шүү дээ. За гэтэл ийм байхад ч нэг одоо сөрөг муу сэтгэлийг арилгах зорилготой байсаар атал энийн шашныг одоо ашиглаж хоорондоо тэмцэлдэж бусдыг зовоож байгаа нь бол үнэхээр одоо харамсалтай явдал юм аа. За шашин шүтлэгтэй хүмүүс бол одоо шашин одоо хоорондын ив нэгдэл дээр маш сайн анхаарах хэрэгтэй юм аа. Basically is the same sort of tradition. За муслимийн шашны хувьд аваад үзэх юм бол small differences Shia and Sunni killing each other. Very sad. За хэдийгээр одоо нэг шашинтай хэрнээ одоо үзэл онлынхаа үүднээс цан цаншил уламжлалынхаа үүднээс хоорондоо зөрчилдөж байгаа одоо сүнний шаа гэх энэ хоёр одоо урсгал бол хоорондоо ингэ зөрчилдөж байгаа нь бол маш харамсалтай. За тийм учраас бид бүхэн бүгдээрээ хоорондоо ив нэгдэлтэй байх хэрэгтэй. Ялангуяа одоо муслимийн шашинтай та бүхэн одоо сүнний шаа энэ хоёрын одоо зөрчилдөөнийг арилгахын тулд бүгд үүрэг хариуцлага хүлээн ажиллах хэрэгтэй. Энд бүгд анхаарах хэрэгтэй. Энтгийн хувьд аваад үзэх юм бол муслимийн шашинтууд өөр хоорондоо зөрчилдөх нь бол арай бага байна.
За би бол одоо энэ муслимийн шиа болон сүний уламжлалууд энтгэх одоо энэ хоёр уламжлал бол хоорондоо зөрчилдөхгүй байна гэж одоо харж байна. Тийм учраас За тийм учраас одоо энэ сүний муслимийн шашны одоо сүний болон шаа энэ хоёр уламжлал зөрчилдөхгүй хоорондоо эвтэн найртай байх боломжтой гэдгийг бол би энтгийн жишээнээс одоо үнэхээр одоо ийм боломжтой гэж харж байгаа юм аа. I'm a Buddhist monk. За тийм учраас бүгдээрээ энэ хоёр уурслын одоо энэ хоёр уламжлалын зөрчилдөөнийг арилгах тал дээр бол бүгд анхаарах хэрэгтэй. Би бурхны шашинтан хүний хувьд энэ бол одоо хэдийгээр би одоо бурхны шашинтай боловч шашин хоорондын ийм нэгдэл бол маш чухал гэж үздэг. In this country. За хэдийгээр одоо шашин өөр үзэл өөр өөр үзэл онлог номлодог энэ олон шашнууд одоо адил бус үзэл онлог номлодог боловч өөр хоорондоо эвтэн найртай байх боломжтой. За энэ бол одоо энтгийн жишээнээс тодорхой харагдаж байна. Your Highness. А тийм учраас би ийм боломжтой учраас одоо би энэ дэл одоо маш их анхаарч байгаа. За дээрхэн гинэнт нь таны одоо айлдж байгаа энэ зүйлд бол үнэхээр би сэтгэл нийлж байна. За муслимийн шашин дотор ч гэсэн одоо ийм зөрчилдөө явагдаж байгаа. За тийм учраас одоо энэ муслимийн одоо шиа болон сүний урсгалын уламжлалыг дагаж байгаа хүмүүс хоорондоо хилцэж ярилцах нь бол маш чухал юм аа. Peace in this both inner peace and external peace. Энэ одоо шашин хоорондын нэг нэгдлэр зогсохгүй нийт хүн төрөлхтний одоо аз жаргал амар тайван дэлхийн инх тайвны бий болохын тулд одоо оюун бүгдийн уг үндэс нь бол инэрл хайр инэрэнгүй сайхан сэтгэл юм аа. Тийм учраас одоо энэ тухай одоо айлдж байгаа танд баярлалаа. Thank you. So за тийм учраас одоо дэлхийн нийт одоо хүн төрөлхтний төлөө одоо таны найлдаж байгаа энэ бүгдтэй бол би 100% одоо санал нэгдэж байна. Among Muslims and Buddhists in terms of dialogue within the two. За өнөөдрийн одоо энэ хилэлцүүлэгт бол одоо цахим сүлжээгээр дамжуулж асуулт асуух олон хүмүүс байгаа. За бид бүгдийн одоо энэ та нийцгүй байгаа юм зүйлүүд дээр асуултууд байгаа мөн одоо адилхан зүйлүүд дээр адилхан одоо хоорондоо нийлдэг таардаг ийм зүйлүүд дээр ч гэсэн одоо асуултууд бас байгаа. За тэгээ бид бүхэн өөр хоорондоо ингэж хилцэж ярилцаж өөрсдийн одоо нэг нэг илүү сайн ойлгохыг бол ойлгох одоо ийм боломжтой. За бид бүгдийн адилхан зүйлүүд би. За зарим хүмүүс бол одоо муслимийн шашин болон одоо бурхны шашин хоорондоо адил бус тэс ондоо гэж одоо ойлгодог. А зарим хүмүүс нь бол одоо зөрчилдөх зүйлүүд нь их нийлдэг зүйлүүд нь маш бага гэж одоо ойлгож байгаа. I adopted one method. I think about 1975. За тэгээд энэ бол маш чухал сэдв юм аа. Ягаад гэхээр бид бүгд бол хоорондоо одоо нэгдэж нэг нэгээ ойлгох бүрэн боломжтой. 1975 оноос хойш all major religious tradition I sorry pilgrimage to each за 1975 оноос хойш бол одоо олон сүм хийдүүд ариун дагшин одоо ийм нутаг оронд одоо ийм ариун дагшин газруудаа эргэл мөргөл хийх одоо ийм уламжлал миний хувьд бол одоо би 1975 оноос хойш одоо энэ олон шашны одоо сүм хийдүүдээр эргэл мөргөл хийж ирсэн. За тэгээд энэ үед бол хамгийн эхлээд бол Сарнаатдах одоо христийн шашны одоо сүмд одоо зочилсон. За түүний дараагаар бол одоо хиндугийн
дөрөн одоо ийм сүмд очсон юм. За тэгээд тэр үед бол энэ одоо бусад шашны одоо олон санвартан олон хүмүүстэй одоо уулзаж ярилцсан юм аа. So one I think Rawalsa I practiced that then the last for pilgrimage to За тэгээд тэр цагаас хойш бол одоо би бусад шашны одоо энэ сүм хийдүүдээр явах мөн одоо бусад шашны сүсгтнүүдтэй уулздаг одоо ийм уламжлал одоо өөрт одоо ийм уламжлалыг бий болгосон. That it become the last one. And then Gurdwara. За Амритсард үүдэг одоо энэ сүмд. So scheming одоо сих одоо шашинтай хүмүүсийн сүмд очсон. So they already feel hungry. So that prashad та тэгээ тэр үед тэнд сүмд очиход бол одоо өөрсдийн адис жанлалтай нэгэн зүйлийг одоо надад өгсөн. За тэгээ тэр үед би жоохон үлсэж явсан. Прашад За тэгээ тэр үед бол одоо тэр адис жанлалтай тэр зүйлийг одоо ийддэг тэр зүйлийг өгөх үед бол хэдийгээр одоо би тухайн зүйл нь бол адис жанлалтай гэж өгж байгаа боловчиг нөгөө талаас нь одоо би үлсэж явах үед надад их тос болсон. Jerusalem. Аа тэгээд энэ уламжлал бол одоо 1970 оны сүүлээр эхлээд бол би уламжлалыг одоо би шинээр бий болгоод түүнээс хойш одоо байн ингэж явж байгаа. And then the Jewish мөн одоо So Иерусалимд очих юм бол одоо нэгэн газарт христийн шашин болон одоо муслимийн шашны олон сүм одоо сүмүүд байдаг. За тэгээд би Иерусалимд очих үедээ бол бүгдд нь одоо христийн болон одоо муслимийн шашин бүгдд нь одоо очиж тэр сүмүүдд нь очиж очсон юм аа. Must sort of respect and show the public миний хувьд бол одоо хувийн шашин маань бол бурхны шашин хэдийгээр одоо би бурхны шинтэй боловч бусад бүхэл шашинд одоо хүндэтгэлтэй хандах ёстой. За эдгээр олон одоо шашнууд өөр өөр үзэл онолтой энэ олон шашнууд бүгд бол одоо бүгд хүмүүс тус болж байгаа хүмүүс тусалж чадж байгаа учраас эдгээр одоо шашнуудад бол бид хүндэтгэлтэй хандах ёстой юм аа. As far as education is concerned, what do you see for the 21st century? Энэ нэрлэл хайр нэгүсэн гүсэтгэл төсвөр төрчээр байх тухай одоо ийм сайхан зүйлүүдийг та айлдлаа. What is the mechanism? What's the best way apart from doing our giant social work? За тэгээд энэ бүхэн бол бүгдээр маш чухал. За энэ бүхэн одоо хэдийгээр юм чухал боловч одоо энэс өөрөөр одоо ямар арга замаар бид одоо шашин хоорондын гин нэгдлийг бий болгох вэ? Very important. За ер нь бол бид дээр үеэс инрэл нэг биеийн эрүүл мэндэд дээр анхаарал хандуулдаг байсан. Хэдийгээр тийм боловч одоо яг энэ цаг мөчид бол бид нэр дотоод сэтгэлийн эрүүл мэндэд дээр илүү их анхаарал хандуулах ийм цаг үе ирж байна. За сэтгэлийн одоо хамглан тавин байдлыг би болгоход бол одоо сэтгэлийн одоо хямралыг арилгах хэрэгтэй. Сэтгэл хямраад байх юм бол одоо бид нэр амар тайван унтч чадахгүй шүүд. Сэтгэлийг одоо тайвшруулах гол зүйл нь бол сэтгэл хямрааж байгаа тэр зүйлүүдийг бол арилгах ёстой. Ингийн тулд хамгийн эхлээд бидний юу одоо бидний сэтгэлийг хямрааж байна гэдгийг л мэдэх ёстой. За тэгээд энийг таньж мэдснээрээ түүнийг дарах ёрөндөг одоо тэр ёрөндгүүдийн одоо мэдж түүнийг одоо өгшөө улам сайн хөгжүүлэх хэрэгтэй байна маа. Happy life and happy years, happy month, happy weeks, happy day. So each day more compassionate thinking. За тийм учраас бид нэр одоо өдөр тутмын амьдрал нэг өдөр, нэг сар, нэг жил энэ хугацаанд одоо бид бүгдээрээ амар аз жаргалтай байхын тулд хамгийн эхлээд сэтгэлийн амгалан тайван байдал хамгийн чухал юм.
За энэ урд хойд насны тухай. За тэгээд энэ бүхэн бол одоо урд хойд насны тухай биш. Мөн одоо бус шашны одоо үйл онлын талаарч биш. Одоо маш энгийн одоо өдр тутмын амьдрал дээр бид наас жаргалтай амьдрахад бол энэ сайхан сэтгэл бол зайлшгүй чухал юм аа. Best way to keep peace of mind is firstly we should know the destroyer of peace of mind, then try to find the antidote of за тэгэхээр саяны одоо ярьсанчлан одоо хамгийн эхлээд бол бид нэр одоо сэтгэл хямрааж байгаа тэр зүйлүүдийг бид нэр эхлээд олж мэдэх таньж мэдэх хэрэгтэй юм а. Just tranquilizer is the temporary. За тэгээд сэтгэлийн одоо амгалан тайван байдлыг одоо бий болгохын тулд эм уугаад одоо сэтгэлийн амгалан тайван байдлыг бий болгох боломж бол хомс юм. За харин одоо энэрэл нэгүслийн одоо энэ сайхан сэтгэлийг төрүүлж чадах юм бол үнэнхүү одоо сэтгэлийг аз жаргалтай байлгаж чадна. За тэгээд энэ энэрэнгүй сайхан сэтгэл гэдэг бол заавалжгүй шашинтай холбоотой байх алавгүй. Бидний одоо эрүүл мэнд биеийн эрүүл мэнд мөн одоо сэтгэлийн амгалан тайван байдлыг бий болох энэ бүгдд бол одоо сайхан сэтгэл маш чухал гэж бодож байна. Prayer certainly one of the means за ерөнхийд нь одоо аваад үзэх юм бол шашин болгон дотоод сэтгэлийг одоо амгалан тайван байлгах тухай одоо номлож байна. But the point is that зарим одоо хэсэгт нь бол сүсэг бишрэл ерөөл тавьж одоо сэтгэлийг амгалан тайван байлгах тухай одоо гардаг. За гэсэн ч одоо энэ дан ганцхан ерөөл тавьж одоо залбирснаар бол одоо сэтгэл амгалан тавих амгалан тайван байх одоо боломж бол бүрэн гүйцэд одоо амгалан тайван болж чадахгүй. За тэгээд гадаад зүйлд одоо анхаарал их хандуулсны улмаас Muslims should know that the religion does provide the means and prayer. Of course, it should not just the outward movement of being prayer, but the inner dimension of prayer. The Muslim shashind bol odo dan ganzkhan odo süsüg bishrel yerel zalbiral üldsner bol odo khumus sitgliin az jargalta bolgon gej odo üzkhgü baina. Muslim shashind bol ingej üzdgü. Za Muslim shashind bol одо софизм гэх одоо ийм үзэл байдаг. And of course inner peace is always accompanied by энэ хүү одоо софизмд бол одоо дотоод сэтгэлийг аз жаргалтай байлгах, амар тайван байлгах маш олон аргыг одоо номлосон байдаг юм аа. За мөн одоо төсвөр төвчээр гэж байгаа. Төсвөр төвчээрийг дадлаг болгохын тулд хамгийн эхлээд инэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлэх ёстой гэж номлодог юм аа. Purification of the heart and the mind, if I say that. За тэгэхээр инэрэнгүй сайхан сэтгэлийг одоо хэрхэн яаж төрүүлэх тухай одоо номлож тайлбарлсан. Тийм учраас муслимийн шашинд инэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлэх арга замыг бол нилээдгүй одоо тайлбарлсан байгаа. The very nature of God is full of compassion. За Эрдэнэ шашнуудад шашны энэ олон одоо шашнуудыг бол дотор нь хоёр хувааж байгаа. Бүтээгч эзэн тэнгэрийг хүлээн зөвшөөрдөг, бүтээгч эзэн тэнгэрийг хүлээн зөвшөөрдөггүй гэж одоо ийм хоёр зүйлд одоо ангилж байгаа. Бүтээгч эзэн тэнгэрийг хүлээн зөвшөөрдөг энэ шашнууд бүгдээрээ одоо бүтээгч эзэн тэнгэрийг одоо инэрэнгүй одоо сэтгэлтэй, инэрэнгүй чанартай гэж үздэг. Children all same father. За бүтээгч эзэн тэнгэрийн одоо шүтдэг шашны одоо үзэл онлоор бол сав шимийн ертөнц бүхэн гадаад хүрээлэнгүй одоо байгаль орчин гаригдлхий мөн үүнд амьдарч байгаа шим ертөнц буюу одоо амьд амьтад бүгднийг бүгдийг одоо бүтээгч эзэн тэнгэр бүтээсэн гэж одоо үзэж байгаа. За тэгэхээр юмс бүгдийг бүтээгч эзэн тэнгэр бүтээсэн учраас хүн төрлөختөн бидний хувьд бол одоо бүгдээрээ бүтээгч эзэн тэнгэрийн бүтээл юм. Нэг одоо бүтээгч эзэн тэнгэрийн бүтээл учраас бүгд хоорондоо ахын дүүс мэт одоо ахын дүүс юм аа. Тэгэхээр ахын дүүс бүгдээрээ нэг нэгнийгээ одоо ингэж нэг нэгнийгээ ингэж одоо хохироож зовоож одоо болохгүй шүү дээ. Ингэж одоо үздэг.
since many years, we become very, very close friends. We always were teasing each other. За миний хувьд гэх юм бол одоо христийн шашинтан одоо бисмун түүдүү гэх одоо юм христийн одоо санавартантай их олон жилийн өмнөс найз нөхөр болсон. За тэгээд би түүнийг одоо байнга явуулж түүнийг түүнтэй одоо хошигнож ярьдаг байсан. Гад нэг удаа би юу гэж ярьсан бэ гэхээр христийн одоо шашинтай та одоо насан эцлээд одоо мөнхийн даваажинд очих нь болоо очих боломжийг одоо бүрдүүлсэн харин далаалам миний хувьд бол одоо там дунах болцоо хангацсан байгаа гэж би нэг удаа тоглож хэлжсэн юм аа. Harmoniously because we all За тийм учраас бүтээгч эзэн тэнгэрийг одоо хүлэн зөвшөөрдөг бүтээгч эзэн тэнгэрийг шүтдэг хүмүүсийн хувьд бол одоо нэгэн одоо эцгийн одоо бүтээл учраас бүгд энэ одоо нэг эцгийн хүүхдүүд бүгд хоорондоо эвдээ найртай байх нэг нэгнийг зовоохгүй хорлохгүй байх энэ бол одоо маш чухал юм аа. And then reason philosophical reasons since we all created by one God. За тэгэхээр бол одоо шашны одоо гол сургаал нь бол дөрөв нэлсэнчлэн одоо эндрэл нэгүүлсэний одоо юм сэтгэл юм. Тэм учраас дөрөв нэлсэнчлэн одоо бүтээгч эзэн тэнгэр бол энэрнгүү сайхан сэтгэлийн хамгийн одоо эцсийн мөн чанар одоо эднэрнгүү сайхан сэтгэлийн хамгийн дээд мөн чанар учраас ийм одоо эзэн тэнгэрийг одоо шүтэж байгаа хүмүүсийн хувьд бол түүнтэй адилхан одоо ийм сайхан сэтгэлийг одоо өөртөө төрүүлэх хэрэгтэй байгаа юм аа. За ингээд эрхийн гээд далаа одоо далаалам тантай санал нэг байна. What we should be looking for now is за муслимийн шашинт бидний хувьд бол одоо бус шашинтнууд үүн дотроос ялангуяа одоо бурхны шашинтны одоо энэ хүмүүстэй ярилцах одоо ярилцах юм бол одоо үр дүнтэй за ингэж ярилцах үедээ бид нар одоо аль талах бид нарт одоо нийтлэг зүйл нь юу байна уу гэдгийг бол одоо илүү их сайн одоо анхаарах хэрэгтэй байгаа юм аа. За тэгээд хэрвээ бид нар одоо аль аль талаас нь энэрнгүү сайхан сэтгэлийг одоо ярьдаг энэрнгүү сэтгэлдээ одоо төвлөрч чадах юм бол бид бүхэн бүгдөө хоорондоо эвтэй найртай байх шашин хоорондоо ийм нэгдэлт одоо маш чухал байна. Энэрнгүү сайхан сэтгэлийг төрүүлэхэд маш олон одоо бэрхшээлүүд одоо бас байдаг. За одоо энэ үед бол одоо амин хуваа хичээх амиа бодох ийм зүйл бол одоо энэ сайхан сэтгэлийг төрүүлэхэд бол одоо чухал гоо одоо айх төр нөлөө үзүүлж байна. The people who work together in the offices and so on. So the way that we need to look at за тэгээд зарим тохиолдолд одоо мөн энэ буруу ойлголт шашны одоо үзэл онлогийг буруу ойлгосны улмаас мөн одоо сөрөг үйлдэл хийх одоо ийм зүйлүүд байна. From having to live together in peace. I think that is our challenge today. За тийм учраас одоо аль нэг шашинд одоо туйлширахгүйгээр одоо бусад одоо шашинд хүндэтгэлтэй одоо хандах хэрэгтэй. Бид одоо бусад шашнаас одоо зүхтэх тэдгээр хүмүүсээс одоо айж болгоомжлох шаардлага ерөөсөө байхгүй. For that purpose. За тэгээд энэ дээр бол яаж одоо хэрхэн одоо анхаарал хандуулах вэ гэж одоо асуулт асуулаа. So За тэгээд энэ олон одоо шашнууд бүгдээрээ одоо энэрнгүү сайхан сэтгэлийг номлож байгаа. Энэрнгүү сайхан сэтгэлийг бий болгоход өөр өөр үзэл онлууд бол орж ирж байгаа маа. Жишээлбэл эмийг аваад үзье. Эм бол одоо бидний эрүүл мэндийг, биеийн эрүүл мэндийг бий болгох одоо бий болгох зорилготой. За тэгээд эмтэй адилхан олон янзын эм байдагтай адилхан одоо бидний энэ сайхан сэтгэлийг одоо бий болгохын тулд маш олон одоо үзэл онлууд бол агенда одоо бий болж байгаа. Үзэл онлын хувьд бол олон шашинтан хүмүүс бүгдээрээ өөр өөр үзэл онлыг дагж байгаа. Муслим болон муслимийн шашинд бол одоо сүний шие уламжлууд байна. Within Sanskrit tradition за бурхны шинд бурхны шинийн хувьд гэх юм бол пали уламжлал санскрит уламжлал гэх одоо ийм өөр одоо уламжлууд байгаа. За
санскрит уламжлал дотор ч гэсэндээ үзэл адил бус үзэл онлууд маш олон байгаа. За тэгээ эдгээр адил бус үзэл онлууд бүгдээрээ энэ сайхан сэтгэлийг бий болгох, сайхан сэтгэлийг хөгжүүлэх зорилготой юм аа. Not just one. За тийм учраас өөрийн одоо сэтгэлийг оюун ухааныг өргөн хүрээнд одоо бодох хэрэгтэй. Альва нэгэн зүйлд маш өргөн хүрээнд харах хэрэгтэй. Өчүүхэн зүйл дээр төвлөрж, жоохон зүйл дээр одоо төвлөрөөд ингээд зөвхөн тэрийг хараад ингээд өчүүхэн хүрээнд одоо байж болохгүй юм аа. За бид бүгдээрээ дэлхий дээр амьдарч байгаа хүмүүс бүгд одоо аз жаргалыг хүсэж байгаа. За тэгээ олон мянган жилийн өмнөөс эхлээд л өмнөөс л одоо энэ олон шашнууд байсан шүү дээ. За тэгээд хөв хүмүүсийн өөрсдийн одоо оюуны цар хүрээ, сэтгэлгээ энэ бүгдээс одоо хамаарч өөр өөр одоо олон шашнууд бий болж байгаа. Жишээлбэл одоо өвчнийг одоо биеийн өвчнийг ангаахын тулд маш олон янзын одоо ийм уудаг шүү дээ. Тийм учраас бид бүгдийн гол зорилго юу вэ? Бид бүгдийн одоо нийтлэг зүйл мэн юу вэ гэдгийг ойлгож авах нь чухал. За тэгэхээр шашин болгон бүгдээрээ энэрэнгүй сайхан сэтгэлийг одоо номлодгоор айдлах нь. А гэхдээ энэхүү энэрэнгүй сайхан сэтгэлийг бий болгохын тулд өөр өөр үзэл онлолд бол бий болж байгаа юм шүү. Тийм учраас одоо энэ олон шашин олон үзэл онлол байх нь мэдээж хэрэг юм. Энэ бол зайлшгүй зүйл юм. Loving kindness is the something very important for living being and particularly human being and especially these days. За ер нь бол бид нийт одоо хамаг амьтан үүн дотроос хүн төрлөختөн хүн төрлөختөн бүгдд нь бол одоо энэрэнгүй сайхан сэтгэл хэрэгтэй. Өнөөгийн одоо дэлхийд за одоо бусдыг энерж хайрлах юм сэтгэл байхгүй улмаас маш олон одоо асуудал үүсч байна. So different tradition, different philosophy is necessary, useful. За тийм учраас бид бүгдийн хувьд бол одоо шашин болгон ийм одоо зүйлийг номлодог үүнд хүрэх одоо арга зам нь одоо ийм байна гэдгийг бол тодорхой мэдээд за үүн дээр нэмээд одоо амьдтыг энерж хайрлах тухай ч одоо сайн бодох хэрэгтэй. За ингээд хэд хэдэн одоо асуулт байгаа. Тэгэдгээр асуултуудаа асууя. За тэгээд Дэрхийн гигантын болон одоо муслимийн одоо энэ профессор энэ хүндт одоо 230-д маш их баярлаа. За тэгээд энэ маш нарийн одоо утга учиртай ийм зүйлүүдийг ярилцсан одоо баярлаа. За ингээд асуулт хариултаа эхлэе. За тэгээд одоо асуултанд бол эхлээд одоо Дэрхийн гигантын далалам хариулаад түүний дараагаар нь бол одоо муслимийн шашны Осман хариулна. Your Holiness the Dalai Lama, Emeritus Professor Dr. Osman Baka. Firstly, it is an honor for me to. За тэгээд Дэрхийн гигантын далалам болон одоо Осман танд одоо энэ өдрийн мэнд хүргье. За за хамгийн ихний одоо асуулт асуух одоо боломж тохиолоо асуултаа асууя. За ихний одоо асуулт нь бол өөрсдийн одоо шашиндаа туйлшраад за тэгээ энэ туйлширсны улмаас одоо тухайн шашныг үзэл онлыг одоо буруугаар ойлгоод за тэгээ шашны үзэл онлыг буруу ойлгосны улмаас одоо энэ шашныг гажууд болох ийм зүйлүүд бол байна. За тэгэхээр тэдэнтэй хилцэж одоо ярилцах хэрэгтэй юу эсвэл одоо бүр одоо юм хатуу харах хэмжээ авах уу гэсэн гол утгатай ийм асуулт байна. In this country I never heard За тэгээ төрөнд хэлсэнчлэн одоо сүний ша хоёр уламжил бол энтгэхт одоо хоорондоо зөрчилдөггүй байж чадж байна. So this now we are
бусад шашинд бол одоо бусад улс оронд байгаа одоо сүнийшээ орсууд бол хоорондоо зөрчилдөж нэг нэгнийх амнаас юутгч байна. Эндхэд бол ийм зүйл аж байхгүй юм шүү те. So make known each other. That is important. So Indian өнөөдөр одоо техникийн хөгжил бол одоо маш өндөр түвшинд хүрсэн. Бидэнд бол одоо техник технологийн маш олон одоо боломж байна. Some country from the team учраас бид бүхэн бүгдээрээ одоо бусад улс оронд одоо явагдаж байгаа зүйлүүдийг сайн одоо судлах хэрэгтэй. Эндхийн хувьд гэх юм бол одоо маш олон шашны дунд хүмүүс одоо багасаа тэр нийгэмд одоо амьдарч эхэлдэг шүүд. Жишээлбэл одоо арабын хувьд гэх юм бол ганцхан одоо шашинтэй. Одоо дэлхийн шашин энэ одоо улсад бол ганцхан шашин байдаг учраас бусад шашны талаар ойлголт бол бага байдаг. Тийм учраас энэ техникийн хөгжлийг ашиглаад бид нэр бусад одоо улс орнуудын одоо улс орнууд бусад улс орнуудад байгаа тэр олон шашны талаар одоо бид нар мэдэж авах нь чухал юм. За тэгээд бусад улс оронд байгаа одоо зөв туршлагуудыг зөв одоо сайхан уламжлалуудыг бид нар олох хэрэгтэй. Олж одоо мэд хэрэгтэй. За төвдийн хувьд гэх юм бол одоо эртээр үеэс ихэвчлэн одоо бурхны шашныг шүтэж ирсэн. За бид энтгэгт ирснээс хойш одоо маш олон шашны хүмүүстэй уулзаж танилцаж эхэлсэн. За тэгээд энэ үед бол бид нэг нэгэндээ хүн тэтгэлтэй хандах тэдгээр бүгдтэй одоо нөхөрлөх ийм одоо боломж бий болж эхэлсэн. Үзэл онлын хувьд бол бүгд одоо өөр өөр байгаа. За бурхан багшийг одоо сэрүүн залурж явах үед бурхны шашны одоо олон үзэл онлоод бий болсон. За тэгээд Винан одоо уламжлал Винан одоо сургаал дээр ч гэсэн дэ одоо 18 одоо өөр уламжлалууд бол бурхан багшийг байх үед ч гэсэн одоо бий болсон юм а гэж. За тэгээд Наланда хийд байгуулагдсан Наланда хийд байгуулагдсанаар бол одоо буддийн гүн ухааны одоо маш олон үзэл онлууд одоо бий болж гүн дээр одоо суралцдаг олон эрдэмтэн мэрэгдүүд гарч ирсэн юм а. За хэдийгээр одоо бурхны буддийн гүн ухааны үзэл онол одоо адил бус одоо ийм үзэл онол байгаа боловч бүгд одоо бурхан багшийг шүтдэг бурхан багшийг дагдаг. За түүний одоо асрал инэрлийн одоо түүний айлтсан асрал инэрлийн сэтгэлийг бол бүгд эрхэмлэн дээдэлдэг юм а. We should not remain isolated. We should develop more contact with. За тэгээд тийм учраас одоо бид бүхэн бүгдээрээ дан ганцхан одоо өөрийн шашныг одоо хараад бусдыг үгүйсгээд суудж болохгүй. Бид нэр одоо бусад шашны одоо зүсгтнүүдтэй бусад шашны санваартнуудтай уулзаж, хилцэж, ярилцаж тэдэнд одоо гүн тэтгэлтэй ханддаг байх хэрэгтэй. За манай одоо муслимийн шашинтны хувьд гэх юм бол одоо муслимийн шашинд үзэл онол одоо үзэл онлыг олон янзаар одоо тайлбарладаг. За тэгэхээр эдгээр үзэл онлоодыг олон янзаар тайлбарлаж байгааг үл яг үнэн зөвөр нь ойлгож авах чухал юм аа. Хэрвээ одоо буруу ойлголтоор буруу ойлгож авах юм бол түүнийг одоо дорн засаж залруулах хэрэгтэй. Тийм учраас нэг одоо их сурвалжийг нэг одоо үндсэн сургаал номлыг олон янзаар одоо тайлбарласны улмаас одоо өөр өөр үзэл онлууд бол бий болж байна. Тийм учраас одоо бусад одоо энэ үзэл онлуудыг адил бус үзэл онлуудад бид хүнд тэтгэлтэй хандах чухал юм аа. In terms of ideas we need to violence. But if it is to violence then of course I mean the state the тийм учраас бид альва нэгэн одоо шашинда туулширж байгаа зарим хүмүүс бол өөрийн шашинд туулширдаг. Тийм учраас энэ хүү одоо туулширлыг арилгахын тулд одоо тухайн үзэл онлуудыг нарийн сайн одоо тайлбарлах хэрэгтэй. Ингэ тайлбарлаж чадах юм бол одоо туулширхгүй туулширхаа болно гэсэн үг юм. За тэгээд энийг бол одоо хүчирхийлтийн замаар одоо шийдэж болохгүй. Some common values on this question. Thank you. Moving on to Miss Genetic One from Sekia Engel. Аа тэгээд she will pose the second question. Хоёр өрөөдөө эрхэм зочинд. Тэгэхээр энэ хоёр эрхмийн одоо айлдвар бол хоёулаа одоо адилхан байна аа.
За тэгээд хоёуланд нь талархал илэрхийлээ. За хоёр дахь асуулт нь How do we apply the values of compassion and mercy to our day-to-day living activities? Болон одоо профессор Усман хоёуланд нь одоо энэ өдрийн мэнд хүргье гэж. Main thing is not as religion. Тэгээд өдөрдмийн амьдрал дээр энэрэнгүй сайхан сэтгэлийг хэрхэн дадлах болгох За үүнийг одоо өөрсдийн хүүхдүүдтэй хэрхэн яаж зааж сурах вэ гэсэн утгатай ийм асуулт байна. За тэгээд энэрэнгүй сайхан сэтгэлийг бол одоо дан ганцхан шашны сургаал гэдэг талаас нь харж болохгүй. Бидний өдөрдмийн амьдралд айтра тухтай сайхан амьдрахад, аз жаргалтай амьдрахад энэ энэрэнгүй сайхан сэтгэл хамгийн чухал гэж одоо бодох хэрэгтэй. Бид анх одоо ихэс төрсөн төрсөн даруйдаа ихийн инэрэл хайраар тэтгэгдсэн учраас бид нар амьд үлдэж чадсан юм аа. За 5-6 настай одоо баг хүүхдүүд би энэ баг нас баг хүүхдүүд одоо тэр хүүхдүүд бол одоо бусдын арьс өнгөний ялгаа үндэс ухсаа эдгээр бүгдийг одоо тоохгүйгээр хоорондоо эвтэй нартай тоглож чаддаг шүү дээ. За тэгээд ингээд сургуульд явж эхлэх үед бол одоо энэ сургуульд энэрэнгүй сайхан сэтгэлийг одоо бий болох ийм сургуульт байхгүй одоо ийм сургуультанд одоо хамрагдаж чадахгүй байгаа. За тэгээд ингээд алгуур алгуур одоо одоо бусдыг одоо бусад одоо ийм хүнд итгэлтэй хандах энэ арьс өнгөний хоёр дахь түвшний ялгаанд одоо анхаарал хандуулж эхэлдэг ээ. Loving kindness and same oneness of we human being play together. За тэгээд ингээд одоо арьс өнгөний ялгаа, шашин шүтлэг, үндэс язгуурын одоо ийм ялгааны талаар одоо мэдээд ирэх хэрээр л одоо талцаж хуваагдж эхэлдэг бид ба тэд гэж одоо ялгарч эхэлдэг. За тэгээд ингээд үүнээс үүний улмаас одоо янз бүрийн асуудлууд их үүсч эхэлдэг юм аа. I have strong feeling in our education system should include a part of academics. Тийм учраас одоо бид ерөнхий боловсролын сургуульд сургалтын хөтөлбөрт the hygiene of physical hygiene of emotion for health reason not religious faith like that I think we can энэрэнгүй одоо сайхан сэтгэл сэтгэлийг ёс суртахууны тухай ийм сургалтыг одоо бий болох хэрэгтэй ялангуяа одоо биеийн эрүүл мэндийн мэндийн одоо сургалт явуулдагтай адилхан сэтгэлийн эрүүл мэндийн талаарх сургалт сургалтын хөтөлбөр бол зайлшгүй хэрэгтэй байна. Тийм учраас бид одоо биеийн эрүүл мэндэд дээр анхаарал хандуулдагтай адилхан сэтгэлийн эрүүл мэндэд ч гэсэн одоо адилхан анхаарал хандуулах хэрэгтэй. За тэгээд сэтгэлийн эрүүл мэндийг сахихын тулд сөрөг сэтгэл хөдлөл өөр хэлн хүсэл шунал айдас түгшүүр гих мэт ийм зүйлүүдийг арилгах. За үүний оронд энэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлэх, бусад ёс суртахуунтай хандах гих мэт эдгээр мэдлэгүүдийг хүүхдүүдэд зааж өгөх хэрэгтэй байна. I think we already have lot of sort of contact, lot of sort of communication. Unlike the ancient time, we isolate, as I mentioned earlier. За өнөөдөр 21-р зуунд бид маш олон улс орнтой холбоотой харилцаа холбоотой байна. Урд өмнө бол зөвхөн одоо өөрийн нутаг орондоо л амьдардаг байсан. За муслими шашинтны хувьд гэх юм бол бүр багасаал сүнни ша хүмүүс өөр хоорондоо нэг нэгнээ мэддэг шүү дээ. А харин зарим газарт бол одоо муслим ша болон сүнни урсгалын одоо уламжлалыг дагдаг хүмүүстэй төдийлөн харилцдаг зөвхөн одоо өөрийн шашны уламжлалаа дагдаг зөвхөн түүнийг л одоо мэддэг ийм хүмүүс бас бий байдаг. За ингээд саяны асуултанд одоо миний хувьд одоо юу гэж хариулах вэ? Бидний хувьд гэх юм бол маш олон одоо муслимийн одоо шашинд бол олон янзын сургаал номлолыг номлодог. Үүн дотроос эцэг эхтэй хүнд итгэлтэй хандах тухай номлодог. That you worship мөн одоо бусад өглөг өгөх тухай номлодог. За өглөг өглөгийг бол хамгийн эхлээд өөрийн эцэг эхтэй өглөг өгч одоо эхлэх ёстой гэж номлодог. За бүтээгч эзэн тэнгэрийг одоо бүлээн зөвшөөрж байгаа бол хамгийн эхлээд эцэг эхтэй хүндэтгэлтэй байх ёстой гэж одоо заадаг.
эцэг их маань одоо өндөр настай болоод ирэх үед тэдэнд одоо үйлчилж, тэдэнд тусалж, ширүүн үг хэлж болохгүй гэж одоо заадаг юм аа. My Lord, bestow on them your mercy, rahma, even as the cherished one, or rather, even as they cherish me in childhood. So, as an example, be kind to parents, humility to parents, and all these are за тэгээд одоо бүтээгч эзэн тэнгэрт одоо эцэг ихэ даатах нь залбирах ёстой гэж одоо номлодог. Thank you. Yes, next question. Тийм учраас одоо энэ шашинтал одоо муслимийн шашинд одоо номлож байгаа энэ одоо сургаал номлыг харах юм бол нэрнгүй сэтгэл асар бусдыг асарч энэрэг хин сайхан сэтгэл зайлшгүй чухал юм аа. За ингээи 3 дахь асуулт эхэлж байна. Yes. Assalamu alaikum man. Энэ асуултыг бол Бангладешээс асууж байна. My question is regarding the human ego. How does the teaching of Buddhism and Islam address the rise of our own ego? За энэ асуултны одоо гол санаа нь бол хүмүүс нэг нэгэндээ итгэх итгэлээ одоо энэрэл нэгүслийн одоо хүчээр нэмэгдүүлэх боломжтой вэ гэсэн одоо утгатай. How do we address that from both religion? Thank you. Ego. 그래. 좋을 것 같아. 어제 주로 가시는 거 이거 맞아. 맞겠다. 자 асуултын гол санаа нь бол одоо өөрийн шашнаа ингээд шүтээд ирэхлээр тухайн шашныхаа одоо зөвхөн тухайн шашныхаа байр сууриас бус ханддаг ийм одоо зүйл ажиглагдаж байна. Тэгэд энийг одоо хэрхэн яаж арилгах вэ? Өөрсдийн эгог хэрхэн яаж дарах вэ гэсэн утгатай ийм асуулт байна. Тэм учраас одоо хүсэл шунал шунал хүсэл шунал болон одоо энэрэл нэгүслийн сэтгэлийг одоо ялах хэрэгтэй. Шунал гэдэг нь бол одоо минийх ба бусд гэж одоо ялгаад өөрийн одоо зүйлдээ шунж ийн гэсэн үг юм. Quantum physics-ийн одоо онлоор юм одоо гадаад юм өмс үзэгдэл бүхэн бүгдээрээ үзэгдэл төдийд юм аа. Өөрийн мөн чанараар одоо оршоогүй. Ягаад тэгэхээр одоо түүнийг одоо харж байгаа хандлага тухайн одоо өөр үзэгдэж байгаа зүйл юм одоо орших мөн чанар хорондоо адилгүй байна гэж үзэж байгаа. So now compassion not тийм учраас нисонэст одоо муу сэтгэл зөрөг сэтгэл хөдлөлүүд бол төрхтөө тухайн зүйлийг мөн чанар тухайн зүйлийг мөн чанарыг таниагүй улмаас одоо түүнд буруу ойлголтоор хандсны улмаас одоо зөрөг сэтгэл хөдлөлүүд бий болдог. All are same sentient being or same human being. За тэгээд ингээд үүсгэлийн төвшөнд аваад үзэх юм бол энэ нь миний дайсан, энэ нь миний одоо ойр садны хүн, миний хайртай хүн гэж одоо ялгдаг. За энийхэн бол үүний улмаас одоо өөрийн хайртай хүмүүстэй шунал хүсэл шунал төрөөд өөрт өөрийн дайсантаа уур хилэн дөрж эхэлдэг. За тэгээд ингэснээрээ бол одоо өөрийн дайсан зовлон тохиолдоос өөрийн хайртай хүмүүст аз жаргал бий болоосай гэж ингэж бодох ийм зүлүүд бол байгаа. So we have to live side by side. Therefore, за тэгээд урд юм нь бол одоо зөвхөн өөрийн талдаа анхаарал хандуулдаг байсан бол өнөөдөр одоо энэ нөхцөл байдал бүгд өөрчлөгдсөн. Өнөөдөр бид нэр урд хойд, баруун зүүн альж газраас ирсэн, альж газарт амьдардаг гэж байсан. Бүгд одоо хооронд харилцаа холбоотой болсон учраас нэг нэгэндээ хүндэтгэлтэй, нэг нэгэндээ ёс суртахуунтай, хоорондоо эвтэй найртай одоо байх нь чухал юм. Мэрисиа одоо хэрвээ одоо өөртөө онцлогтой анхаарал хандуулаад байх юм бол асуудал үүсч эхэлнэ. За одоо бид нэр Азийн хүмүүс, барууны хүмүүс, мөн одоо бурхны шашинтай хүн, муслимийн шашинтай хүн, энэ нь малайз хүн, энэ нь өөр хүн гэдээ маш олон асуудлууд бий болно. За ингээд хооронд амин хуваа бод зөвхөн одоо бие даж тустай амьдрдаг ийм цаг үед өнгөрсөн бидний өнөөдрийн энэ нийгэм дэлхийн одоо амьдрал маань бол бүгд хоорондоо уялдаа холбоотой болцсон хоорондоо маш их хамааралтай болцсон байгаа. За тийм учраас боддоор ингээд аваад үзэхэд л одоо хэдий хэмжээгээр бусдтай ээлдэг харьцаатай байж чадна төдий хэмжээгээр өөртөө одоо ашигтай. Одоо шоу одоо өөр шашинтай өөр үндэс язгууртай өөр арьс өнгөтэй ямар ч байсан одоо ямар ч хүнтэй бид нэр адилхан одоо хүн төрлөختөн юм шүү адилхан хүн гэдэг талаас нь одоо хандах хэрэгтэй. А хэрвээ
одоо зөвхөн өөрийгөө бодоод зөвхөн өөрийнх нь хүрээнд л амьдрах юм бол асуудал үүс сэтгэлийн сэтгэл хямрал эхэлнэ. Энэ бол маш өчүүхэн орчинд амьдарч байгаа гэсэн үг юм аа. Энэ бол маш өчүүхэн зүйлийг одоо бодож өчүүхэн хандлагаар хандж байгаа гэсэн үг юм. Тийм учраас бид бүхэн маш олон талын ойлголт хэрэгтэй, олон талын мэдлэг боловсруулах хэрэгтэй байна. In other words, Muslims must practice the Sharia and just give the five pillars of Islam. Muslimin shashni oo Sharia ged khuil uga. Prayer is a means of weakening the ego. За Sharia Muslimin shashni oo Sharia khuil bol mash chukhul baina. In khuil dotor bol 5 zuulig oo ikh chukhulchildag. За хамгийн ихний хууль нь бол одоо залбирал үйлдэх тухай байгаа. Энэ залбирал үйлдэхдээ юуны тухай бодох ёстой вэ гэхээр одоо амин хуваа бодох, эгого дарах тухай одоо гардаг юм аа. Түүн одоо гадаад бие махбод биш. Дотоо сэтгэл сэтгэл болон одоо сэтгэлийн зориг тэр бүгдийг одоо бодох хэрэгтэй. За тэгээд энэ сэтгэлийн одоо тэр сүсэг бишрэл бурхандаа одоо өөрсдийн одоо шүтээнд өөрсдийн одоо эзэн дингэртэй залбирхсаа бол одоо хамгийн эхлээд өөрийн омог бардам өөрийгөө гих одоо энэ сэтгэлийг омог бардамаа арилгах тухай одоо намладаг юм. За бидний хоёрдугаар нь бол хоол хүнстэй холбоотой байдаг. Одоо хоол хүнсний тал дээр гэх юм бол одоо энэ хоол хүнсийг одоо хүрдэгтэй одоо өөрийн эзэн тэнгэртэй одоо өргөл өргөж байгаа. Энэ өргөл өргөж байгаа нь бол одоо тахил өргөж байгаа. Энэ нь бол одоо өөрийн амиг омог бардам өөрийгөө гэх одоо сэтгэлийг арилгах зорилготой. За гуравдугаарт нь бол өглөг өөх тухай байгаа. За энэ өглөг өгөх нь гэсэн мөн адилхан одоо өөрийн одоо хамаг бардам өөрийгөө гих сэтгэлийг одоо арилгаж бусдад одоо сайхан сэтгэлийг бусдад одоо өглөг өгөж үүний улмаас одоо өөртөө сайхан сэтгэлийг төрүүлэх тухай одоо заасан ийм одоо хуультай. The techniques of the purification of the nafs of the soul of the heart which people like the Sufis for example in the path practicing the spiritual path remembrance of the divine name to remember the divine name to remember god за мөн одоо нэг чухал зүйл нь бол одоо өөрийн нүгэл хилэнцтэй гэм буруу зүйлдэг гэмших одоо ийм зүйл бас би за тэгээд энэ бүгдийг бол одоо бүтээгч эзэн тэнгэрийг бодож за тэгээд үний одоо түүний түүндээ сүсгэлийн залбирч за тэгээд энэ сөрөг мөөсөд хөдөлгөлтүүдээ одоо арилгах тухай одоо номлож байгаа юм а за ингээд сүүлийн хоёр асуулт одоо ингээд эхэлнэ. Alright, assalamu alaikum and a very good morning, good afternoon to your holiness as well as Professor Osman and everyone present here today. Okay, I think some of the questions that I mean the question that I would like to ask has been answered. Дөрөвдүгээр асуулт асууж байгаа юм бол иншааллах хоёр эрхэмд одоо эрхэм хүндэт зочинд одоо талархал илэрхийлээд асуултаа асууя. From each other to overcome the different challenges when propagating each belief system so that we can achieve greater cohesion and clarity, because I think the issue at hand is we talk about communication and we talk about education, but what can be done at the grassroots level for both Muslims and Buddhists, the Muslimin shashintnud Buddhistud өөрсдийн одоо итгэл үнэмшлиг дэлгэрүүлэх явцдаа одоо тулгардаг альва бэрхшээлийг даван туулахын тулд одоо бие биесээс одоо нэг нэгнээсээ ямар арга одоо арга замыг одоо суралцж болох вэ? Хэрвээ одоо ингэж чадах юм бол бид илүү их одоо нэгдсэн ойлголттой болж чадна. Хоорондоо ив нэгдэлтэй байж чадна. When we find differences, then we should think the main goal, then the all major tradition is the same goal, promotion of human compassion, human loving kindness. Then for that this I think emotional part за бид бүгдийн одоо муслимийн шашинтан болон бурхны шашинтан бид одоо хоёуланд адилхан зорилготой адилхан зорилго бий. Тэр нь юу гэхээр одоо сайхан сэтгэлийг хөгжүүлэх зорилго юм. Бид бүгдэд бол одоо саруул оюун ухаан байгаа. Хүн төрлөختөнд саруул оюун ухаан энэ одоо хүнд заяамлаар одоо заяамл одоо энэ саруул оюун ухааныг бид ашиглах хэрэгтэй. За хүний одоо үндсэн чанар нь бол инэрэнгүй эерэг одоо ийм чанартай гэж үзэж байгаа. Тийм учраас энийг бид
одоо хөгжүүлэхийн тулд мэдлэг боловсрол хэрэгтэй, сарвуул оюун ухаан хэрэгтэй. За тэгэхээр энэ маш олон одоо нөхцөл шалтгаан байгаа. Одоо олон нөхцөл шалтгааны улмаас хүмүүсийн оюуны цар хүрээ, оюуны сэтгэлгээ, хандлага, за тэгээд өөртөө одоо газар нутаг, цаг үе гэх мэтчлэн маш олон янзын ялгаанаас болоод тэдгээр хүмүүст өөр өөр арга замаар энэ сайхан сэтгэлийг хөгжүүлэх шаардлагатай байгаа. Something like that, medicine for peace of mind. We need different religion, and all carry. Биеийн эрүүл мэндийг сахихын тулд бид маш олон янзын одоо зүйлийг анхаарах ёстой байгаа шүү дээ. За тэгэхэд үүнтэй адилхан одоо бид сэтгэлийн одоо аз жаргал амар амгаланг бий болох юм бол бид нар олон янзын арга замыг хэрэглэх, олон янзын арга замыг одоо бид нар дагаж мөрдөж, олон янзын арга замыг бид нар мэдэх шаардлагатай байгаа. That irrespective of the believer, non-believer, believe this religion or that religion, all carry same message. We need, all need this loving kindness. Now, according to your За ямар тааш бид бүхэн бүгдээрээ ямар шашин шүтсэн одоо шашнаас үл шалтгаалж бид бүгдэд нь бол одоо энэ нэрнгүү сайхан сэтгэл зайшгүй хэрэгтэй. За хэрвээ одоо шашин шүтлэг арьс өнгөний ялгаа, үндэс ухааны одоо ялгааг одоо илүү анхаарах юм бол олон асуудлууд үүснэ. Бидэнд бол ийм хоёр дахь төвшний ялгаа бол бүгдэд нь байгаа шүү дээ. Санс төрөнд хэлсэнчлэн одоо энэ бурхны шашны хувьд гэхэд л одоо үзэл онл ялгаатай үзэл онлууд зөндөө их бий. За пали уламжлал бол санскрит уламжлал хоёулаа бол үзэл онлын хувьд бол өөр өөр байгаа. Study all these different tradition is very important. За тэгээд өөр өөрчийн одоо үзэл онлыгаа онл дээрээ суурлаад одоо сайхан сэтгэлийг төрүүлэх, сайхан сэтгэлийг одоо улам хөгжүүлэх юм арга ухаанд одоо суралцж байгаа. So the study different. За тийм учраас одоо бид аль болох одоо бусад одоо үзэл онлуудыг сайн мэдж авах хэрэгтэй. Өөр бусдын үзэл онлыг мэдхгүй зөвхөн өөрийн үзэл онлоор ингэ төвлөрөөд байх юм бол энэ маш одоо жижигхэн хүрээнд явагдах бол нэг маш олон зүйлд бол саад болно. Тийм учраас одоо бусад үзэл онлуудыг бусад шашны одоо үзэл онл, бусад уламжлалын одоо сэтгэлгээ эдгээр бүгдийг бид мэдчих авах хэрэгтэй. За энийг мэдчих авахын тулд бид нар одоо бусад шашин шүтлэгтэй, бусад өөр үзэл онлтой хүмүүстэй хоорондоо хилэлцэж ярилцаж одоо бусдын туршлагыг одоо мэдэж авах авдаг юм. За тэгээ миний хувьд гэх юм бол христийн шашинтан, муслимийн шашинтай маш олон хүмүүстэй би найз дотн одоо байдаг. Ингэснээрээ бол надад маш их ач тусаа өгч байна. За тэгээд эдгээр хүмүүс бүгд өөр өөр шашин шүтлэгтэй, өөр өөр үзэл онлыг баримталдаг. Гэвч энэ бүгд бол гол зорилго нь бол бүгдээрээ сайхан сэтгэлийг л одоо бий болгох зорилготой шүү дээ. Social action through dialogue. За ингэж дээрхийн хэсэгтэн далаламын одоо энэ айл дур дотор бол чухал зүйл нь өөр өөр үзэл онолтой боловчиг, өөр өөр шашин шүтлэгтэй боловчиг хоорондоо ив нэгдэлтэй байх боломжтой гэдгийг бол одоо голлож айллаа. За ингэж хамгийн одоо сүүлийн асуулт бол on our last question on how we can put compassion and mercy into action. Thank you. Like I think за тэгээд сүүлийн асуулт нь бол өнөөдрийн хилцүүлгийг одоо дүгнээд за тэгээд инэрэл нэгүслийг одоо хэрхэн бий болгох, хэрхэн дадлах болох вэ одоо асуулт асуусан. За түрүүн одоо хэлсэнчлэн бид анх төрсэн цагаас эхлээл бид нар ихийн инэрэл хайраар одоо амьдрч амьд үлдэж чаддаг. Biologically за тэгэхээр бидний одоо амьдрал маань бол инэрэл хайраас одоо зайлшгүй хамаарах хэрэгтэй. Энэ инэрэл хайр нь хэдийгээр одоо инэрч хайрлаж байгаа боловч зарим тохиолдолд миний гэдэг одоо ийм үзэл онолтой одоо холбоотой байх тохиолдол бий. On this planet you see
та ямар тач одоо бид нэр ихийн одоо инэрл хайр асарга энэ бүгд дээр үндэслэж бид нэр одоо амьд үлдэж чадсан юм аа. За тэгээ үүн дээр нэмээд бид нэр одоо бусад энэ инэрл хайрыг одоо өөртөө бий болгоо. Түүн дээр үндэслээд бусдад одоо ёсурт хүндээ гантаа бусдыг инэрч хайрлах талыг бол бид хөгжүүлэх ёстой. Хүн төрлөختөн бүгдээрээ инэрэнгүй сайхан сэтгэлтэй байх, аз жаргалтай байхыг одоо зорж байгаа шүү дээ. It is hard to say. За тийм учраас хувь гэр одоо хувь хүмүүс гэр бүлдээ амар тайван байх, улс орон амгалан тайван байх, бүр цаашлаад хүн төрлөختөн бүгдээрээ хоорондоо ивтэй найртай байхад бол энэ инэрэнгүй сайхан сэтгэл хамгийн чухал юм. Тийм учраас би бол өөртөө дөрөн үүрэг хүлээсэн. Энэ дөрөн үүргийн хамгийн ихнийх нь бол одоо нийт хүн төрлөختний ялангуяа одоо дэлхий дээр амьдарч байгаа 7 тэрбум хүмүүс бүгд хоорондоо адилхан, бүгд хоорондоо хүн гэдэг талаасаа бүгд адилхан, бүгд аз жаргалыг хүсдэг. Тийм учраас эдгээр хүмүүсийн аз жаргалыг бий болгохын тулд инэрэнгүй сайхан сэтгэлийг хөгжүүлэх хэрэгтэй гэж одоо үзэж үн дээр анхаарч байгаа. Улс орны асуудлууд, хувь хүний асуудлууд, энэ бүхэн бол хоёр дахь түвшний асуудал юм аа. Хамгийн одоо нэгдүгээрт бол хүн төрлөختөн бид бүгдийн аз жаргал хамгийн чухал юм. За хаанч очсон, ямар ч улсад очсон тухайн нэг хүнийг хараад л ойн ч хүн байна шүү дээ гэдэг талаа хүн байна шүү дээ гэж л боддог шүү дээ. What religion, what color? Not first reaction. Тэгээд тийм учраас бид нэг ямар ч одоо шашин шүтлэгтэй арьс өнгөтэй байсан тэр хүнийг одоо юуны дүрэнд хардггүй хамгийн эхлээд энийг хүн байна л гэж хардаг. The sense of oneness of 7 billion human being and taking care of тийм учраас дэлхий дээр амьдарч байгаа 7 тэрбум хүмүүс хүмүүс бүгд одоо адилхан хүн гэдгээрээ адилхан гэдэг гэдгийг бол бид маш сайн ойлгож авах хэрэгтэй. We should pay more attention to oneness of 7 billion human being. За тийм учраас хүн төрлөختөн бүгдээрээ адилхан гэдгийг бол бид нэр мэдлэг боловсруулаад дамжуулж энийг ойлгож авнаа. You see a different face different sort of thinking за нэг талаас нь одоо үүсэх юм бол хошин шогч одоо байж болно different sort of physical appearance за хэрвээ одоо зөвхөн царайны ялгааг нь ингээд хараад ах юм бол within one day moon баг хүүхэд өөр бодолтой байдаг шүү дээ тэгээд За тэгээд баг хүүхдүүд нөр бодолтой, нас бүрийн төрсэн хүмүүс өөр бодолтой. За хов хүний талаас наваад үзэхэд ч гэсэн одоо ян зэнц юм бодол өглөө нэг өөр зүйл бодож исэн бол өдөр нь ахаад өөр юм ийм одоо бодож эхэлдэг. За тэгээд биеийн талаас наваад үзсэн ч гэсэн одоо ян зэнц ин одоо бие махбодтай байдаг. Morning this idea so wrong. I have to destroy that person. Impossible. Same person. Same view. За тэгээд өглөөний одоо бодож исэн тэр бодол нь өдрийн бодол мөн хоёул хоорондоо өөр өөр зөрчилдөж байгаа. За тэгэхээр хэдийгээр одоо өглөө нь бодож ирсэн буруу бодлыг өдөр нь өөр өөр бодсон одоо бодож байгаа энэ бүх бүгдээрээ байдгал зүйл юм аа. Тийм учраас хүн бүхэнд бол одоо ян зэнзэн бодол санаа төрх нь бол мэдээж хэрэг юм. Одоо хэдийгээр одоо ийм боловчиг бид бүгдээрээ хоорондоо адилхан юм. Хүн төрлөختн гэдгээрээ бүгд хоорондоо адилхан юм аа. Very close each other. Хэрвээ одоо хүн төрлөختөн гэдэг талаас адилхан гэдгийг сайн ойлгож авч чадах юм бол нөгөө хүмүүстэй бид нар хүндэтгэлтэй хандаж чадна. Түүнд одоо ёс суртахуунтай хандаж чадна. Тэм хэдий энийг сайн ойлгож авч чадах юм бол тэр хүмүүс дотно одоо юм сайхан болж ирж шүү дээ. Болж ирнэ. Тэм учраас бид нар одоо энэ технологиг одоо ашиглаад бид нар ямар ч хүнтэй одоо юм илүү илгэмсэг дотн сайхан байх тал дээр анхаарал хандуулаарай. Бид бүгдийн хувьд бол одоо өнөөдрийн энэ дэлхийд улс орно бүгд өөр хоорондоо харилцаа холбоотой болцсон. Энэ харилцаа холбоо бүгээр амархан болсон. За тэгээд энэ одоо цар тахал одоо дэлгэрсэн ий цар тахал одоо ингэж байгаа ийм үед бол бид хүн төрлөختөн бүгдээр адилхан гэдгийг нь ойлголтыг бүр илүү их одоо бодох боломжийг одоо бий болгож байна.
my own experience as a тийм учраас энэ цаг үед бол одоо нэг нэгэндээ анхаарал хандуулах нь маш чухал юм шүү. In India, I'm just Tibetan. And then you get the feeling of lonely. Миний хувьд одоо эндхэгт амьдарч байгаа, их дигэр эндхэгт амьдарч байгаа болооч би төвд хүн гэд бодоод ах юм болохгүй шүүд. Хэрвээ би одоо төвд хүн гэж бодоод ах юм бол надад янз янзын одоо сэтгэл хямрал сөрөг сэтгэл хөдлөлүүд би болно. За эндхэг оронд одоо тэрбум гар хүмүүс амьдарч байна. Энэ тэрбум хүмүүс бүгднгийн одоо миний найз нөхөд миний одоо дотны хүмүүс гэж ингэж харж чадах юм бол энэ олон хүмүүстэй би эвчтэй найртай сайхан байж чадна шүүд. За тэгээ нөгөө талаас наад үзэх юм бол эндхэгт энэ одоо шашаа сангэж ясурдах хүний одоо энэ уламж бол бүр эртнээс дэлгэрсэн. За эндхийн одоо олон эрдэмт мэрэгдүүд би ялангуяа одоо бурхны шашны одоо маш олон эрдэмт мэрэгдүүд бүгд эндхээс гарсан, ихэнх нь эндхээс гарсан. School of thought there. So they learn each other. So enrich not remain isolated. За тэр олон одоо эрдэмтдүүдийг байх үед одоо Арианд яваа тэргүүтэй, хотод нагарч ирэх тэргүүт тоглон мэрэгдүүд эндэгт байх үед бутад шашинтай одоо хилцүүлэг одоо өрнүүлдэг байсан. За тэгээд энэ хилцүүлгийг одоо мэтгэлцэх, энэ хилцүүлгийг өрнүүл зохион байгуулах үед бол тэр бүхэн бүгдээрээ үр дүндтэй байсан юм аа. Ингэсний одоо үр дүнд бол маш олон төрлийн мэдлэгтэй болсон. За ингээд би өөрийн одоо хувийн бодлоо одоо хэлье. За хамгийн нэгдүгürt нь бол одоо хүмүүсийг одоо ихтэй нартай байх. Инэр ихтэй нартай байхад хамгийн чухал зүйл нь инэрэнгүй сайхан сэтгэл юм. Инэрэнгүй сайхан сэтгэлийг сайн ойлгож авч чадахгүй бол түүнийг дадлах болгож чадахгүй гэж үзэж байгаа. За миний хоёр дахь зүйл маань юу гэхээр одоо хүн хэцүү байдалд байгаа ядуу тарчиг ийм хүмүүс бас туслах ёстой гэж үздэг. Гуравдугаарт нь бид бүгдийн одоо нийтлэг шаардлага юу байна вэ? Нийтлэг зүйл юу байна гэдгийг бас одоо анхаарч үүн дээр одоо би ажилладаг. За ингээд эргэнгээд нь далаалан болон Усман профессор Усман та хоёрт одоо талархал илэрхийлье. Professor Imtiaz Yusuf, Mr. Azam Abdurrahman, and all participants who participated in this fruitful forum. Now, to close the dialogue, I would like to invite my brother. Тэгээд энэ одоо хилцүүлэгт оролцож асуулт асуусан идэхт энэхүү хилцүүлгийг зохион байгуулахад гар бие оролцсон хүн бүхэнд одоо талархал илэрхийлье. And Professor Dato Osman Baka for your sharing in this forum. We have benefited. Ингээд одоо энэ удаагийн хилцүүлгийг одоо хаалтын үгийг хэлнө гэсэн. Islam and Buddhism. Here I have a short summary for today advice from your holiness and Professor Osman Baka dialogue. За тэгээд ингээд инэрэнгүй сайхан сэтгэлийн тухай ярилцсан одоо та бүхэнд баярлалаа. We need compassion for happy world. За ингээд өнөөдрийн хилцүүлгийг ингээд өгнөл үзэх юм бол одоо бид бүгдэд инэрэнгүй сайхан сэтгэл гэдэг юм байна бол одоо бидний үндсэн чанар юм байна гэдгийг ойлгож авлаа. За тэгээд инэрэнгүй сайхан сэтгэлийг бий болгох юм бол дэлхийд дахинд хүн төрлөлтөнд одоо төрүүлэх бий болгох юм тулд одоо мэдлэг боловсрол бол их чухал юм байна. Lastly, хэрвээ одоо энэ инэрэнгүй сайхан сэтгэлийг мэдлэг боловсролын одоо замаар ингэж хөгжүүлж чадах юм бол хүн төрлөختн бүхэлд нь одоо энэ талаарх ойлголтууд бий болох юм байна. За ингээд өнөөдрийн одоо энэ хилцүүлгийг зохион байгуулсан Далалам Матрас буюу одоо Дэрхингийн Далаламын ажлын алб за мөн одоо Малайзд муслим залуучуудын хөдөлгөөн мөн одоо Малайзд төвдийн буддийн соёлын төв эдгээр одоо байгууллагуудад бүгдд нь баярлалаа. За мөн одоо энэ хилцүүлэгт оролцсон олон судлаач, олон хүмүүс бүгдд нь талархал илэрхийлье. Дэрхингийнхээс нь Далаалам болон профессор Усман та бүхэн одоо эрхэм хүндэт энэ хоёр хүн урт удаан наслах болтох бай гэж одоо ерөөл өргөё. За эцэст нь бол одоо Дэрхингийнхээс нь Далаалам Сингапур болон Малайз орны улсуудад айлчлахыг одоо хүсэж байна.
ингэж чадах юм бол одоо дэргийн бүлэглэлийн 70-р улс орнуудад айлч чадах юм бол энэ олон шашин хоорондын одоо хилцүүлэг ярилцлагыг одоо бид нар зохион байгуулах боломжтой. За ингээд ийм хүсэл зорилго тавьж байгаа. За Сингапур болон Малайз руу явах одоо миний хувьд бол одоо бэлтгэл одоо явах бэлэн байгаа. Then I think after a few months next year I can visit Singapore and Malaysia. За энэ цар тахал одоо амьрлаж цар тахал зогсож за ингэснээрээ одоо ердийн болсон одоо нөхцөл байдал ердийн болох үед миний бодлоор одоо ирэх жил гэхэд би Сингапур Малайзд очих боломж гарах болов уу гэж бодож байна. When we raise Tibetan issue at UN. За тэгээд Малайзд очих одоо бас зарим нэгэн одоо чухал ажлууд байгаа гэж үү. With memory about these past. За нүбд биднийг одоо хүсэлтэд гаргах үед бол одоо тэр одоо ирэх нэгэн хүн байсан байна. За тэр хүн одоо бидэнд маш их чухал одоо тусалцаа үзүүлж байсан. Тэр хүний дурсгалын ойд одоо оролцож оролцох одоо ийм одоо бодолтой байгаа. За ингээд ирэх жил одоо бүгдээрээ тухтай сайхан уулзъя. Ирэх жил би заавал ч уулзах боломж гарна гэж бодож байна. Thank you, Dr. Osman. Thank you, and thank you, NJ Faiza, and all the Arbin's group for your support. Thank you, Dr. Osman. Thank you. Thank you all. Thank you. Хэрвээ би одоо Малайзд очих юм бол but some Muslim countries, some Shia and some Sunni. Тухайн одоо улсын Малайзийн одоо муслимийн шашинтнууд about Muslim. Мөн одоо өөр бусад улс орноос сүни шиа ийм хүмүүсийг одоо өрж одоо хилцүүлэг одоо ярилцлага зохион байгуулах юм бол чухал гэж одоо үр дүндээ байх гэж бодож байна. Ялангуяа одоо энэ муслимийн шашинд байгаа одоо энэ сүни шиа зөрчилдөж байгаа энэ хоёр уламжлалын хүмүүсийг хооронд нь одоо эвлэн нэгдэх ийм боломж гарч магадгүй болов уу гэж бодож байна. За би энтхийн одоо муслимийн одоо сүний болон шай уламжлалын хүмүүсийг одоо үлгэр болгож байгаа. Яагаад гэхээр энэ хүмүүс хоорондоо эвтэн нартай байж чадчихын шүү дээ. Энэ үлгэр жишээг одоо аваад бид бүхэн хоорондоо эвтэн нартай сайхан одоо боломжтой энэ одоо ойлголтыг төлөрүүлэх боломж бий.